Арай минь дүүзгчтэй, арай минь сонсогчтой өнөөдрийнхээ гайхамшигт ном нэвтрүүлгийг танд хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдөр бид таны харж байгаачлан хөл бөмбөгийн алдарт тамирчин Стивен Жерардын тухайн намтар номор өнөөдрийнхээ энэ сарын нэвтрүүлгийг танд хүргэж байна. За тэгээ өнөөдрийн нэвтрүүлгийг маань хүргэх 4 сарын зочинтой танилцъя. Сайн байна уу? Та сайн явж ирв үү? Сайн бацхан уу? Бүгдэнд нь арай минь хүргэе. За өнөөдөр хэн энэ номыг ярих гээд хүрээд ирвэ? Бас өөрийгөө танилцуулж өгнө манай сонсогчдод. Сайн бацхан уу? Намайг 7 сарын гэдэг. Тэгээд одоо Солонгос дээрээ 8 дахь жилдээ амьдарч ажиллаж байна. Тэгээд анх оюутан болоод Солонгос дээрлээ 4 жил оюутан магистр бакалавра 4 жил сураад дахиад үргэлжлүүлж магистр суралцаад өнгөрсөн жил сургуулаа төгсчээд одоо энд Солонгост ажиллаж байгаа. За уучлаарай. За тэгээд тэгвэл энд нэлээд удаж байгаа юм байна. Тэгэхээр бас яг өнөөдрийн нэвтрүүлгийг бас хийхэд нэлээд сандарч ийн үе яаж юм бас сэтгэлийн сонсё. Чи сандарх үед бол нэлээд сандарч ийн хамгийн анхны нэвтрүүлэг хамгийн анх удаа олон нийтийн одоо хэрэгслэр одоо ингэж нэвтрүүлэх ялангуяа шууд нэвтрүүлэг лайвар оролцож ийн нэлээд сандарлтай нэлээд гацж төгтөрх юм шиг байна. Та бүхэн бас ойлгоорой. Тийм нэг магадгүй ярианд нэг гоё сэтгэл хөдлөөр ярих хэрэг нэг зарим монгол үг маань санаанд орохгүй байж магадгүй. Тэгэхээр тас тэрийг зүгээр хүлээж аваарай. Битээр айлс хайгуу сайн ярихыг зүг ярилцахыг хүч байна. За тэгээд энэ номыг ярахаас өмнөс номонд юу хизэнээс дуртай болсон бэ? Яг ямар нэгэн одоо түүх байгаа бол ном шимтсэн. Аха. Тэгэл хамгийн анх уран зохиолын номыг уншсан тохиолдлуудаан болохоор анх 6 дугаар ангитай уран зохиолын ном уншижсэн. Тухайн үед ямар ном байсан бэ гэхээр Жонн Гулгач 2 гэдэг алдартай зохиолын төгшөдө тэрийг хамгийн анх бараг бүтэн 103 сар жоохон уншсан юм а. Тэгээд яасан бэ гэхээр лагер дээр байж тарлаа. Хийх юм болдохгүй байжсэн чинь манай гэрт нэг тийм ном байхгүй юу? Санамсаргүй тохиолдолд аваад уншсан чинь айгүй гоё байна бүр ингээд. Тэр номноос салж чадхаа болоод зуныг ингээд зөвхөн номтой нөхөрлөд өнгөрүүлсэнийхээ дараанаас аа ном уншчих юм гоё юм байна гэдэг тэр юунд орсон л да. Тэгээд оюутан 10 жил тахтаа бол тэгж их ном нэх их ингээд шимтэж уншдаг болоо. Оюутан болсныхаа хойноос нилээгч ном шимтэж уншдаг боллоо. Ялангуяа манад Монголд сая гоё гоё номнууд нь өөрөө хэвлэгдэж их гардаг болсон. Манай аав ээжнэл ирдэрт нь ноо баг байхад ийм ном байсан, тийм байсан гэдэг. Бидний баг байхад бол тийм уран зохиолын ном барьцсангүй байдггүй байсан шүү дээ. Тэгж яа сүулт яг оюутан басны дараа 2007-8 оны үеэс эхлээд яг гоё гоё номнууд орчуулгатай номнууд маань дахиж хэвлэгдээд номнууд маань зөндөө их гарч ирснээс хойш ингээсэн номонд ерөнхийдөө айгүй их туртаа уншдаг болсон. Ер нь ямар төрлийн номон туртай? Би уран зохиолын ном илүү их голчж байна шүү дээ. Гэхдээ одоо сүүлийн үед болохоор янз бүрийн хүн амьтны намтар түүх ч юм уу тийм номнуудыг илүү их харж уншдаг болсон. Уншаад авах айгүй зуртай болсон. Түүнээс аврад нь л зүгээр янз бүрийн уран зохиолын дэлхийн шилдэг романууд гэл одоо нөгөө Жонн Гулгач 2 ч юм уу усан дугаар 200,000 бэр айлсна ч үрсэ шилдэг гэсэн болдгийг түүж уншаад одоо болохоор ингээд сүүлийн үед анзаараад исэн чинь баримтлан гоё хүний намтар түүх номнуудыг илүү би өөрөө сонирхож олж уншихыг хичээдэг болсон. Санагтаад байгаа. За сонирхолтой юм байна. Тэгвэл өнөөдрийн номыг яагаад бас сонгосон юм болоо? Өнөөдөр яг бас өрмөц хөл бөмбөгийн тамирчны тухай ном байгаа тийм. За өнөөдрийн танилцуулагч ном болох нь Стивен Жерард гэдэг английн алдарт хөл бөмбөгчийн ном тухай өөрийнх нь бичсэн. Миний намтар миний түүх гэдэг нэртэй ном байгаа. Тэгээд Стивен Жерард нь болохоор Америк английн одоо Ливерпулээс гаралтай Ливерпулийн унган хүү андран тамирчин. Тэгээд одоо өөрийнхөө одоо түүх намтраар бичсэн одоо спортын амьдралд түүний ингээ өнгөрүүлсэн туулж өнгөрүүлсэн амьдралын тухай ингээд бичсэн ном байгаа. Тэгээд Ливерпулийн тамирчин 1980 онд төрсэн тамирчин юм байлаа. Тэгээд 80 төрөөд 2015 оны хүртэл одоо нөгөө тамирчны карьераа хийж байгаад одоо болохоор цодог тайлсан байдалтай байгаа юм лээ. Гэтэл яг тамирчны одоо энэ ном нь болохоор 2007 онд бичигдээд тухайн жилийнхаа спортын шилдэг номоор шалгарч исэн юм ном юм байл л дээ. Тэгээд анх уншсан тохиолдолд бол ерөнхийдөө амьх зорж уншсан гэж санамсаргүй байдлаар явж хагаад олоод уншсан л да. Тэгээс санамсаргүй байдлаар олж уншлаа. Би хөл бөмбөгийн тухай юусаа амарч мэддэггүй, мэдлэггүй байж хагаад шаху
анхмын голч хараад уншаад одоо ингээд энэ хүнээс болоод баг хөл бөмбөг гэдэг эмийг судлаад сонирхоо тэрнээс аа дуртай хэсэг илүүгээр баг Ливерпул гэж юу вэ гэд нөгөө хөл бөмбөгийн юмнуудыг судалсан айгүйх судалсан л дээ Ливерпул бөмбөг гэдэг спортын өөр айгүйх судлаад ийм юм тамирчин байдсан байх ингээдийн байх багууд ингээдийн байх гэдэг ч юм уу те ингээд ерөөсөө шин ертөнц над дээр нэгдсэн л хөл бөмбөгийн ертөнц над дээр нэгдсэн маш их л тэгээд одоо л тэгээ хөл бөмбөгийн тухай хамтан дээр ярих юм бол бас нэг ганц хоёр үг бас хэлчих боломжтой хэмжээнд болтлоо харсан байгаа. Тийм л одоо эхлэлтэй ном байна да. Тэгвэл бас ном руугаа явж оръё. Тэг ер нь яг номыг уншаад нэвтрүүлэгт орох саналыг сонсоод энэ номоор хэлж байгаа бас нэг шалтгаан байгаах гэж бодчих. За номнуудын тухай нэвтрүүлэгт ягаад энэ номыг ярих болсон бэ гэхэлэр зүгээр уран зохиолын номнуудыг бол угаасаа хүмүүс манд бүгд сайн мэддэж байгаа те сүүлийн үед ялангуяа за энэ сар 4 сард эхлээд бид хоёр юмжсэн монгол хэл дээрх номнуудын тухай ярья гэдгээ тохиролцсон байсан. Тэгээ монгол хэл дээр уншиж болох залуучууд манд хурж болох номнууд манд төсөөлөө үеийн монголын уран шилдэг уран зохиолууд ч юм уу те дэлхийн шилдэг уран зохиолуудыг бодвол бид нар айгүй амархан энэ тэндээс олох ч юм уу те би биндээс ингээд бүгд л уншдаг мэддэг байгаа. Харин ямар нэгэн түүх одоо намтар түүх ч юм уу намтар зохиол ялангуяа нэг юм одоо хөгжил болохоор те би өөр ямар нэг юм сурж мэдэж авахар байх юм номнуудын тухай ерөнхийдөө танилцуулбал ямар вэ гэж бодоод тэгээд хамгийн анх одоо Стивен Жерард нь болохоор хөл бөмбөгийн тамирчин тийм ээ. Ерөөсөөр тамирчны карьер тамирчин хүн байх хэвээр тамирчин ямар байдаг вэ гэдэг юм уу? Тим их шаргуу хүч хөдөлмөрт их хүчтэй хүний тухай байсан болохоор ялангуяа тамирчтай ямар нэгэн байдлаар спортоор хичээлдэг ч юм уу залуучуудаа хөвгүүдтэй илүү их санал болгож болохоор ном юм байна гэж бодоод энэ номыг өнөөдөр сонгож барьж ирсэн байгаа. Зя баярлалаа. Тэгвэл номныхаа гол хэсэг рүү оръё. За энэ ном яг юуны тухай гардаг? Энэ хүний амьдралын тухай ба номон дээр би барах уу? За тийм. Аа, номон дээр болохоор үйл явдал маань ерөөсөө Жерард төрөөд одоо Ливерпул хотод хөрж өссөн хүүхэд байгаа. Тэгээд 10 жил бүр хүүхэд байх үеэсээ яагаад энэ номонд уушлараа хөл бөмбөгт урлах болсон. Аа, тэгээд яагаад ийм хөл бөмбөгт дуртай вэ? Ингээ өөрийнх нь амьдралд ерөөсөө хөл бөмбөг яагаад салшгүй холбоотой байдаг вэ гэдэг талаараа маш дэлгэрэнгүйгээр маш сайн дурдж өгсөн байдаг л да. Тэгээд 1980 он төрсэн тамирчин маань 13 настай даа буюу 93 оны үед гэх юм да. Хөл бөмбөгт нөгөө одоо Ливерпул хот маань өөрөө хөл бөмбөгийн л ерөөсөл уугуул ундган хот. Ливерпул гэдэг маань өөрөө л ерөөсөө хөл бөмбөгөөр л амьсгалж байдаг. Хот нь тэр жигээр хөл бөмбөгөөр л амьсгалж байдаг юм газар байсан. Тэгээд манай хүмүүс бол тэгээд ерөөсөө тэр хотод төрснөрөө би ч гэсэн ингээд хөл бөмбөгчин болох хэрэгтэй юм байна. Ингээд ерөөсөө хөл бөмбөг гэдэг бол миний цуснд нөгөө одоо бидний цуснд маань шингэсэн зүйл ерөөсөө бид нар нөгөө хөх талбаараа бид нар хөх талбтай монголчууд гэдэг шиг Ливерпулийнхэн бол бид нар бол Ливерпулийнхэн бид нар хөл бөмбөгчл баг байх хэвээр гэдэг ч юм уу те бид нар хөл бөмбөгийн улаан фанатал байх хэвээр гэдэг ч юм уу иймэрхүү байдлаар ханддаг хүмүүс байсан. Одоо ч гэсэн тийм л ахалтай. Аа тэгээд манай хүмүүс болохоор ерөөсөө багаасаа л аав ээжинч тэр өрөөч тэр ерөөсөө хөл бөмбөг дуртай хөл бөмбөг тайртай хөл бөмбөгийн гэр бүлийн ийм хүн байсан. Тэгээд багаасаа аав ээжинээс нөгөө хөл бөмбөгийн клубуд гэдэг чинь тийм ээ. Хөл бөмбөгийн клубын тамирчин дагалдах одоо хүүхдээс нь болохоор тухайн үед бол хүүхдийн хөл бөмбөгийн тамирчин клуб тамир тоглодог. Ингээл ерөөсөө багаасаа л тасралтгүй хөл бөмбөөр тоглосон клубын одоо хамгийн сайн шилдэг гэсэн клуб тамирчин багш нартай нийлээл ерөөсөө ахлахын тутамда үдэнгэж өөрийгөө хөгжүүлсэн бүтэм тамирчин байсан. Тэгээд за номон дээр болохоор ерөөсөө би яаж ингэж хөл бөмбөгт амжилт үзүүлв гэдэг тухайга хамгийн их ярьдаг. Тэгэхээр би миний амжилтын одоо гол одоо төлхөөр нь юу байсан гол юм байна. Би яаж ингэж амжилтанд хүрэв? Үндэ амжилтанд хүрэхийн тулд би ямар юмнууд юм давав гэдэг тухайга юм шиг ингэж дурдсан байдаг л да. Тэр клуб одоо нөгөө тамирчин клубд очиж тамир тоглоход ийм байсан. Тэнд очиод тэрнтэй таарсан. Тэр тамирчин болвол тийм байсан. Бид хоёр дэгдэг байсан ч гэдэг ч юм уу тийм ээ. Өөрөөхөө амжилтын тухай бас уналтын тухай онсон үедээ яаж босч ирсэн тухайгаа гэдэг ч юм уу. Маш их сайн дурдаж ингэж ерөөсөөр бүр нүдэнд харагдтал бичсэн байдаг л байл л да. Гэтэл яг өөрөө бичээгүй ч гэдэг нөгөө энэ амжилт нөгөө түүхээ ингээд хэлж ярьж өгөөд ингээд мэрэгчлийн нөгөө
паблишер гэдэг үг одоо хэвлэлийн газрууд гэж байдаг шүү дээ. Тэднэрээс ингээд өрөглөгээр бичсэн юм байл л дээ. Би таны чинь тухай түүхий чинь бичээ танад ингээд сайхан яриад өгөөч гэдэг ийм өрөглөг авчиж бичигдсэн ном байд болохоор бичлэлтийн хувьд л үнэхээр гайхамшигтай гоё бичигдсэн байт юм байлээ. Тэгээд бас монгол хэл дээр орчуулга манд бас бусад номнуудтай харьцуулахад маш сайн орчуулгатай гарсан. Ерөөсөө монгол хэл дээр бол ингэж одоо жохон сүүлийн үед ялангуяа орчуулгын үнэт энэ ямар сонир утгатай өгүүлбэр фэч гэдэг ч юм иймэрхүү жохон асуултууд гарч ирдэг штеп. Энэ номон дээр бол ерөөсө тийм өгүүлбэр зүйн хувьд бол асуулт байхааргүй маш сайн тодорхой гарч ирсэн юм лээ. Бүгд дуртай хараатай нэг л бас бичиж тээ. Тэр нөгөө бүр урьдлагаар бичсэн гэхэл би таны тухай бичиг гэхэлэр угаасаа хүмүүс маань өөрө тэр хэмжээний алдартай хүн байсан. Нөгөө бичиж байгаа юм ч гэсэн дэгэл бүгд өмнөч фэн байсан багтаа. Орчуулсан юм бас тийм байгаа ах тий. А миний хувьд болохоор анх уншихтаа би хөлбөмбөгийн тухай огт юу ч мэддэггүй хөлбөмбөг гэж баг Ливерпул гэж багийн нэрийг л мэддэг байсан болохоос баг тийм хот байсан тухайч баг мэдхэрэггүй тийм хэмжээний мэдлэгтэй хүн байжгаад уншаад ерөөсөө Уу Стивен Жерард гэвэл Ливерпул гэдэг хотын баг бүхэлдэн судлах хэмжээнд болтлоо тгийж сонирхолтой ном маань өөрийгөө ингэж илэрхийлж чадсан. Тэр хэмжээгээр номд маш сайн үзүүлж чадсан. Би орог Ливерпулд очиад ирсэн юм шиг болтол. Ливерпулийн гудамжийн тухай ч юм уу те. Тэр одоо ихний Стивен Жерардын гэрийнхэн дэр Эйрон Сайдын 10 дугаар байшин гэдэг хөх юм баг. За тэрэнд бол би орог нэг 2 хоног амьдэрсэн баха. Тиймэрхүү сонирхолтой үйл явдлаа бас номд маань биш их байгаа. А тэгээд бас би энэ номон дээр хэрэг та бүхэн мэддэг бол Солонгос номон дурлагчдын клуб гэж групп байгаа. Групп дээр би энэ номыг яг өнөөдөр нэвтрүүлэгт оруулахаас болоод номны тухай энэ номыг ярих тухайгаа шийдчихэд тэгээд яг групп дээр энэ номыг онлайнаар унших боломжтойгоор ширээцэн байгаа. Үнэхээр сонирхолтой санагдж байгаа хүмүүс ахын бол групп руу ороод тэр номыг татаж аваад уншаарай. Тэгээ би бас нэг хүмүүс нэгс мэддэггүй байх гэж бодчихсон чи ерөөсө групп дээр оруулсан чинь нөгөө тамирчин мундаг хүмүүс маань оо энэ ном чинь ингэдэж штэ эн чинь ингэдэг гэж Стивен Жерард бол ийм хүмүүс гээд оо айгу хэзээш ном уншдаггүй болов уу гэж бодсон хүмүүс ч юм уу эсвэл бол бүр зарим нь бар үгийн тухай мэдэхгүй байх та гэсэн хүмүүс маш сайн ялгийн нотлоод уншсан бүр ийм сэтгэлээ хуваалцаад эхэлсэн ийм ном юм байлээ. Би өөрийгөө их толж уншсан баг гэсэн чинь би сэтгэлээ өгөө хожимдсан хүмүүсийнх нэг байсан байлээ. Амбас тэгээ давхар төрөө сайд орцсон нэг номын клубын тухай бас сайд орцжээ тийм ээ. За номын клуб маань болохоор Монголын залуучуудын холбооны бүгд найрамд Солонгос улс дахь салбар зөвлөлийн дэргэдэх харьяа гэж явагдаг. Тэгээ манай залуучуудын би өөрөө залуучуудын холбооны гишүүн л дээ. Тэгээд холбооны гишүүнийхээ одоо үйл ажиллагааныхаа хүрээнд номын клубыг онлайн клуб гэж байгуулсан. Тэгээ онлайн клуб маань яадаг вэ гэхэлэр ерөөсөө номын тухай сэтгэл номын групп бол нөгөө намтай холбоотой бүх юм тэр донд яриа явагдана. Намны тухай л ярьж өлөр бүгд юу ч хамаагүй ярьсан болно тий. Намтай юм ямар л бодол өөлгөрсөн ном зарнуу, солинуу, ярьнуу, бичнүү ирээс хамаагүй. Гол нь Солонгост байгаа залуучуудад нэг төрлөөрөө бид нар шинэ нэг саксны тэмцээн ч юм уу, нэг хөлбөмбөгийн тэмцээн ч юм уу, нэг тиймэрхүү юмнууд нь маш их байдаг хэрнээ. Намтай холбоотой юмнууд нь ерөөсөө нэг ойлготой явж өгдөггүй. Тэгээд нөгөө нэг тийм хоёр бас нөгөө Монгол ном олж уншина гэдэг чинь бидний хувьд ч бас айгүй хязгаарлаг хэцүү нөхцөл шүү дээ тийм ээ. Хүний газарт ингэ байж хахаар Монгол намыг зоргоороо гараад Монгол нам хүлээд авчих боломжгүй юм байдаг болохоор одоо ядаж хоорондоо солилцоод уншаа тийм ээ. Би бинт намын тухай мэдээлэл өгдөг байя гэдэг үднээс намын клубыг анх байгуулж ирсэн. Одоо нэг 2000 гаруй гишүүнтэй клуб одоо юм групп маань онлайн клуб маань гэдэг үйл ажиллагаа явуулаад амжилттай хоорондоо яг клуб дээр ингээд бичигдэх анзаардаг юм л да хүмүүс айгүй чимээгүй багшиг санагдаад байдаг байхгүй юм ааш тэгсэн чинь би танай клубээс юм дамжуулаад тэдэн ном ингээд хүнээс худалдаж авсан гэв. Би биенээс ном худалдаж авснаа тэргээ групп дээр нэг бичээд байхгүй тэгэл чимээгүй нөгөө мессенжер холбогдож нам авчаал тгээс үжид юм бэлээ. Тэр үе тийм олон хүмүүс бас айгүй хүндэд таарчилсан. Тэс айгүй тийм клуб хүмүүс маань итгэвтэй байгаад нь бас их дуртайгаа. Тийм клуб юм уу ажиллах хүмүүс хэрэгтэй байна шүү дээ. Тийм тэр хэмжээгээр хэрэгтэй байсан байх. Номын тухай тэр зах зээл номын тэр амт сэтгэл хүмүүс тийм их хэрэгтэйтэй юм байсан байх гэдэг бас айгүй сайн мэдрэгдээд байгаа л да. Үрдүн гарч эхэлсэн байгаа. Би бас их баяртайгаа клубын гишүүдтэй баярлалаа гэдэг дахиллээ тийм. Онлайн клуб гэдэг маань хин нэгнээс ямар нэгэн одоо гэдэг юм тэг тусламж дэмжлэгч юм уу тийм юм баггүй зүгээр л онлайнаар би биндээ тийм фэйсбүүк дээр өдөр өдөртөн бичдэг юм шиг л онлайнаар зөвхөн нэг сэдвийн дор л нэгдсэн залуучууд байгаа гэсэн үг мэлтэй. Тийм.
Яа. За тэгвэл саяны энэ ном дээр бай гарч байгаа одоо эрч хүчний тухай мэдээж гарч байгаа тамирчингүй юм чинь тий. Эрч хүчин гэхлээр хамгийн одоо бүр бахархмаар заримдаа бүр гайхмаар бүр ойлгомжгүй гэж хэлмээр айгүйх эрч хүчтэй хүн байсан. Яаж ингэж юм байна? Тий яаж хүнээс тийгэж ингэж их эрч хүч гардыг болоо гэж баг ингэж цочмоор гэх юм уу те миний хувьд бол жоохон гайхсан их гайхсан хүнээс яаж хүнээс ингэж их эрч хүч гардыг болоо гэд тэгэлэр нөгөө одоо би энэ дээр нэг өөрөх нь хэлсэн үгийг бас дурдмаар санагдлаа л да энэ талаар би номын тэмдэглэлээ хараад ярьж байгаа болохоор нөгөө тэмдэглэл дээр бичсэн үгэн дээр ингэж 352 дугаар утсанднаас баг те та нарт гайхамшиг бүтээж чадна гэдэгтэй итэг тэгсэн цагт боломжгүй юм санагдаж байгаа зүйл билэх болно. Тэгэхээр ерөөсөө өөртөө тэгж их итгэлтэй анханасаа тий би өөртөө итгэдэг өөрөөсөө өөртөө их итгэлтэй болохоор би нэг чадна. Би нэг хийж чадна гэдгийг ерөөсөө эргэлзэх зүйлгүй хийдэг байсан болохоор тэгэрч их эрч хүч нь үнээс нь өөрөөс нь гардаг. Тийм амьдралын хин маяг нь өөрөө зүгээр л би тамирчин хүн юм байх хэвээр тамирчны амьдрал гэдэг юм арай бидний энгийн бидний амьдралаас л арай жоохон өөр статустай амьдралыг би болгоцсон. Би бол тамирчин хүн гэдэг статустай амьдралаар амьдардаг хүн байсан болохоор тэр ч юм уу тийм байнгын үзэл баримтлал нь би бол тамирчин би эзэж бууж өхсгүй би нэг хийж чадна би үргэлж юм байх хэвээр гэдэг ийм майндтайгаар амьдардаг хүн болохоор ингэж хэлв арай бусдаас илүү тийм энэ английн хөл бөмбөг гэдгийг түүхийг бичилсэн юм болов уу гэж ойлгоод байгаа л да. Зя тэгвэл өөр бас яг онцолж хэлмээр яг нэвтрүүлэхээр дамжуулаад хуваалцаа гэж бодчихсон сэдв юу байна? Сайн амьдралын хэм маяг гэдэг ярьлаа шүү дээ. Аа хүннийх нь хувьд болохоор амьдралын хэм маяг бас ингээд амар ирч хүчтэй тий. Тэгтээ толгонд нь бас арай ингээд юм бас би яг хэлсэн үг ингээд энэ дээр дурдъя л да. Юу гэхээр өөрөө тэгж миний амьдралын үзэл баримтлал бол зүрхэнд чинь гал шатаж байхад тархинд чинь мөс байх хэрэгтэй гэдэг тий. Хит их зүрхэн шатаад ч юм ингээд нэг сэтгэл хөдлөлөөрөө хийцэрнэ. Зүрхэн дотроос нүгэдэлт нь бас мөсөөрөө гэдэг дарчих хэвээр тий. Ганцхан сэтгэл хөдлөлөөрөө ч юм уу цусны буцлал нэг хийцэн тохиолдол ч юм уу тийм биш. Нөгөө талаасаа бас нэг оюун ухаан гэсэн зэрэг ажиллаж явах хэвээр гэдэг. Тэгэхээр нэг тийм амар их хүч энергиэр ч гэнт юм огцом гарч ирээ сэтгэл хөдлөлөөрөө хийх биш. Нөгөө талаараа бас оюун ухаанаараа тунгааж бодох тий. Цааш та хаардаг дүгэ хардаг тим юм одоо хүннийх нь одоо онцлог тий илүү бусдаас илүү байсан чадвар чанар нь тэрэндээ байсан болов уу гэж хэлмээр санагцсан ягаад тэгэхээр ганцхан ингээд л амар их ирч хүч ч юм уу амар их хичээнгүүл ингээд цус оргилсан цусаараа биш нөгөө талаасаа бас цаастай амьдралыг бодоод цаашдаа ирээдүйд дээр энэ хэдэн жилийн дараа хаана очиж ямар тоглолт хийх хэвээр ирээдүйд би ямар байх хэвээр ч юм уу тий доодлын дүнэртэй хүүхдүүдтэй юу сургах хэвээр вэ гэдгийг баян ингэж бодож ясан одоо явж исэн хүн юм байна л да. Тэгээд тэр утгаараа амьдралын хэв маяг нь арай жоохон бусад тамирчдыг бодвол арай жоохон өөрөөс юм болов уу гэж би хувьдаа дүгнэж ойлгоо ойлгосонтэй номноос дамжуулаад. Тэр бас нөгөө сая ярьлаа шүү дээ. Гэр бүлийнх найг нөлөөлсөн гэдэг тийм. А зарим тохиолдолд гэр бүлийн соёл, гэр бүлийн үзэл бодол а бас аав ээж мэрэгчлэл гэсэн хүүхдүүдэд аягүй их нөлөөлдөг шүү дээ. Тэрнтэй ялгаагүй бас энэ хүний нөгөө тамирчин, би бол тамирчин гэж гарч ирээд байгаа энэ үзэл бодол амьдралын хэм маягтнаас гэр бүл найг нөлөөлсөн баг тийм. Аха мэдээж гэр бүлийн нөлөөлөлт нь тийм гэр бүл гэхэд дээрээс нөгөө Ливерпул гэдэг тэр газар нутгийн аймаг их тэр юу байна л да омголон юм бас байдэн яг тэгэхээр бид нар бол Ливерпулийн тухайд тест Ливерпулийн юу тийм аймаг омголон болгоод байгааг энэ сайн мэдгүй шүү дээ нэрийг л мэдээд байгаа шүү дээ Ливерпул гэдэг газар хот байт юм байна баг байгаа зэрэг газраас нэлээ багийг нь мэдээд байгаа шүү дээ тэгсэн чинь Ливерпул гэдэг мань өөрөө ерөөсөө нөгөө хөл бөмбөгийн уугуулад Ливерпулийн хүн бол Ливерпул гэдэг тэр багийн бол үнэнч фэнүүд бүгд ерөөсөө хот даяараа тэр чигээрээ багийн фэн. Тэгэнгүүтээ аав ээжин ч гэсэн хүүхдээ ерөөсөл багаас нь чи тамирчин болох одоо тамирчин болыг сүсэлтэ өгдөг бол чи тамирчин бол тамирчин юм ямар байх хэвээр Ливерпулийн тамирчин бол ямар байх хэвээр гэдэг ч юм уу. Энэ тэлэр ерөөсөө хүмүүсийн хүнийг ингээд өсгөцсөн байгаад цуснд нь ерөөсөө би юм тамирчин байх хэвээр гэдгийг ингээд бас махан цус махан шингээсэн аав ээж нь өөрөө тийм гэр бүл орон газар нутгийнх нь онцлог нь өөрөө хүнийгээ тийм хүмүүжлтэй болгоод өсгөцсөн тийм тохиолдол байсан л да. Тэгэхээр аав нь бол ерөөсөө хүүхдтэй хилдэг үгэн ч юм уу те минийхүү оо тэд хэнийг алцснаа хараг чи тэдний буруу байсныг харин батл амжилтаараа баталж харуул гэдэг те оо багасаа оо багаахтай клуб тоглоод
тийм ингээ багаасаа гардаг ч юм уу эсвэл хасагддаг ч юм уу юм байх юм бол тээ аав нь тэр хүүхдийг одоо чи муу байлаа хасагдлаа гэж хэлэхээс илүүгээр чи дараагийн хүмүүстээ тэд нар чамайг ямар хүнийг алцсныг чи харуул гэж эсэргээр нөгөө хүнийгээ бүр улам ингэж тээ дивэргүүлээ огшоолоод огшоолгоод улам илүү байхаас өр аргагүй болтол аав нь зүгээр л нэг ойрын олон дээр хэлсэн үг юм ч юм уу тийм байхаар гэр бүлийн хүмүүжил нэцэх нь өөрөөсөө энэ хүнийг ийм төлөв хүн болгож хүмүүжүүлсэн юм онцлогтой юм шиг санагдсан л да. Гэр бүлийн хүмүүжлнээс ганцхан Стивен Жерард гэдгээр бүх хүмүүсийг ингэж хүмүүжүүлдэг баг тийм тийм гэхдээ Стивен Жерардын хувьд болохоор гэр бүлийнх нь арай илүү нөгөө Ливерпул гэдэг нутгийн онцлог нь бас арай илүү бас илүү төлхөө байсан болоо гэж би хувьдаа анзаараад байгаа л да. Догид маань яг иймэрхүү Монгол стилний амьдралын хэв маяг ингэж дотроос нэг боцолдог магадгүй Улаанбаатар төрсөөр би Улаанбаатараар бахархдаг ч юм уу эсвэл ямар нэгэн тийм юм байдаг уу? Монгол мэрэгжилч яаж байна? Мэрэгжлэг тийм би болохоор өчргөө нэг нутаг ус гэд нэг тийгээд байдаг юм аа гэхдээ яг хотод Улаанбаатар хотынхан юм бол нөгөө нэг ашаа өөр одоо усад ч юм уу дунд авчсэн бол ингээд бас нэг нотрахдаг штэ тий. Хотынхан ч нэ арай гайгүй тэрийг бодвол гэхдээ одоо солонгос төрснийхаа дараас бол нэг Монгол гэл тэгэнгүүт би ч Монгол штэ гэл ингээд нэг хоол идэж байхтаа хүртэл нэг тэгээс лонс хүмүүс ингээл айгүй өвс байцаа ч юм уу иддэг гэлэнгүүд танай монголчууд иддэггүй юм уу чинь угаас иддэггүй мдөө гэлгээ дотроо нөгөө хүмүүд нь тэгж хэлэхгүй гэсэн дотроо бид нар ч угаасаа л багасаа л маха идчихсэн юм чинь гэсэн бодол төрдөг ч юм уу нэг тэгж хүмүүсийг буцалгаад авах өөртөө өөрийгөө буцалгаад авахгүй гэсэн зүгээр дотроос авдаг угаасаа бид нар чинь тэг монголчууд дээр вэсэл юм биш юм чинь гэдэг ч юм уу нэг бардамнал нь бол яг уу сэтгэл зүрхэнд нь байлгүй яг уу. Гэхдээ тийм би монгол хүн юм чи ингэж байгаа маа гэдэг дотроо ял тэгж бодсон тохиолдол зөндөө юм аа. Яа. За тэгвэл энэ хүн тамирчин хүмүүнийг бид нэр ярьдаг штэ. Тамирчны алдар хямдхан алдаагүй гэдэг. Тэг энэ хүнийг бас өөрөө өрийгөө бас хөдлөгж байгаа хөшөөрөг олгож байгаа зүйлс нь бас гэр бүл байсан юм байна. Ливерпул гэсэн энэ газар нутаг байсан юм байна. А тэгвэл бас догийн маань хойд өөрийгөө бас ийм одоо тамирчин шиг илүү хүчтэй, илүү хурдтай, илүү төвчээртэй байлгах ийм цаг үе дээр өөрийгөө хэрхэн босгож ирдэг вэ? Аа миний хувьд болохоор солон төрөлтэй солонгост нь 8 одоо гисдэгчэлтэй 8 амьдарч байгаа. Тэгээд оюутны 7 8 жил оюутны амьдралаар ингээ байсан. Тэгэхээр 7 8 жил тэрчээрээ солонгост бакалавр магистр аялан ин солонгост төгссөн. Тэгээд оюутны амьдралд бол ерөөсөл ингээл хичээлээр ундах ч юм уу эсвэл бол ингээд нэг хойшин тавьчмаар те нэг сургуулаа хичмаар ч юм уу нэг ихнийх семестр хичээлээс чөлөө авчмаар ч юм уу тийм жоохон амартмаар ч биш би нэг л чадахгүй юм шиг нэг тийм шамтрах үед нь бол ерөөсөө миний нүдэнд манаа авж ирэл харагддаг байсан л да. Тэгээд ягаад чин за би хичээлээ сургуулаа би айлын хүмүүст бүгд л адилхан сургууль хаяал яваал гэрлүү яваал энэ би ягаад болтгүй инж гэдэг ч юм уу тийм сэтгэл төрөл тэрний ха дараа за сургуулаа ичи тэгвэл очоо Монголд очихоор яах вэ? Аав ээжэр дээр очиод юу гэж хэлэх үү гэдэг. Тэр үг маань тэр юу гэж хэлэх үү гэдэг үг маань тэгээ хэлэх үг болтгох болчихно л да. Тэгэхээр хэлэх үг байхгүй юм байна. Тэгвэл ч одоо очоод чи яах юм бэ лээ? Очоод очих үгүй очинч гэж юу яах вэ? Тэгвэл одоо тэгээ чадахгүй очиж чадахгүй юм чадаа тэгээ сургуультаас урахаастай. Ингээл сургуульд ерөөсө мухар чадахгүй байсан болохоор тийм ур гарцгүй өрөөсөө тэр суурин дээр нэг жоохон сууж агаад урагшлахаа суур замгүй гэдэг юм уу. Ингээл аав ээжийн гэр бүлийн нөгөө хүн бас нэг төрлийн хүмүүжлэл ах л та тийм ээ. Тэгээд аав ээж маань ерөөсөл ингээл баг миний намайг хөдөлгөх хүч айгүйх болж исэн л та. Ерөөсөө тэр хоёр хүний царай нүдэн тарагдна гэдэг маань баг тэр хэмжээгээр намайг бүр амар хурцлдаг нэг төрлийн эрч хүчийг өгдөг байсан тохиолдолд л зөвсөндөө байдаг. Надад сонсоход яг гоё байна л да. Мэдээж бас солонгос сурч ажиллаж байгаа хүмүүс байна. Хэцүү үед яг гэр бүл, лав ээж, бас хайртай ах хэрэгч дүүгээ ч юм уу санаж бас босч ирдэг бах. А тэр дундаас танаа гэр бүлд байгаа тэгвэл гэр бүлийн хүмүүжил дээр яахлаа. Энэ нь үнэхээр өнөөдрийн хүртэл надад ингээд зүрхэнд авч явдаг бүр зүрхсэлтэй сэлч гсэн хүмүүжлийн маань нэг юм байдгаа. Би цаашдаа хойч үдэж гсэн энэ хүмүүжлийг өвлүүлэхийг хүсдэг ч юм уу тийм хүмүүжлийн арга байл дундаас нэг хуваалцал. Аа манай аавын л хэлдэг үг л дээ. Төө миний охин нэг өөрөө мэдээл хийчихгүй юу? Тэгээ нэг юм асан штэ бол нэг би нэг яах уу гэл нэгдэг ч юм уу тэгэхээр оо миний охин тэгэл өөрөө мэдээл хийчихгүй юу? Тэгэхээр тэр үгэнд ихтэй нэг төрлийн амар хүнд үг л дээ. Энгийн боловч чи өөрөө л мэд гэж хэлж байгаа үг те. Тэгсэрнэ
А чамаг яаж хийхэж наав нь ингээд чамд итгэж байна. Тэ миний охин буруу хийхгүй чи ингээд зөв хийж сайн хийж чадна. Аав нь чамд итгэж байна гэд. Тэр нөгөө аав амар ихтгэл ирчихэж байгаа байхгүй юу? Тэ би ямар ч жинтэй тэгээ айгу хүний ганц үг юм шиг энгийн ганц үг юм шиг ирнэ. Ингээд яг цаа жоохон бодоод үзэх юм бол тэ би ерөөсө буруу гიშгэх ирэхгүй болчихж байгаа байхгүй юу? Тэ хазаа гიშгэх ирэхгүй болгоод би чамаг яаж ингээд зөв гიშгэн гэдэг чи итгэж байна. Миний охин зөв гიშгэнэ гэд ингэж байгаа ингэж хэлсүү юм шиг ерөөсө тэгээд Ха би нэг яах вэ? Тэ би ингэчихүү гэл асуунгууд. Оо тэгэл хийчихгүй юу? Өрөөл мэд. Аа миний охин угаасаа чадах юм чин дээ гэл. Нэг энгийн юм шиг ирнэ. Ингээ цаагаараа надад амар хитгэл үнэлэлэгцэн те. Намайг ерөөсөө ийм би даасан хүн ерөөсөө чи өөрөө бүхнийг чадна те. Чи би даасан хүн чи өөрөө наа хийж ингэ төлөвлөж хийж гаргаж чадна гэдэг тэр юм надад өөрт нь өгч байгаа байхгүй юу? Зүгээр сонголтын өгцөн. Тэгээд Би бас чамд итгэж байна чи өөрөө хайшаа живсэн аав нь л ард нь л байна. Гэхдээ чамайг би эзэж буруу гიშгэдэггүй гэдэг чи итгэж байна гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар ерөөсөө айгүй энгийн юм шиг ирнэ аймгүй жинтэйгэр те. Ерөөсөө буруу гიშгэх боломжгүйгээр ирэхгүй болтлоо ингээд баг хилцэн гэмээр иймэрхүү. Айгүй энгийн хэрнээ одоо араас нь бодохоор бас жоохон аймар үхэн дүүгөө те. Тэр нь бол надад ерөөсөө ямар ч сонголт хийсэн надад баг араас бодогдчихэйдэг өгнөдийн нэг нь байгаа даа. Мэрэт юм биш. Тэгвэл энэ номыг уншаад одоо сэтгэл ямар байсан? Анх бол 2015 онд уншсан гэж байгаа тийм. Тэгээ өнөөдөр 2018 он болсон байна. Тэгээ дахиад бас эргээд харахад сэтгэл ямар байна? Тэгээ бас хэлээ гэж бодчихсан. Магадгүй спортоор хичээлдэг хүмүүстээ бас нэгэн л тамирчин хүний номыг хуваалцаж байгаа юм чинь бас хуваалцах зүйл байсан бол тоолдгоо. Аа сэтгэлийн болохоор би анх уншчихэл ерөөсөө надад хамгийн их амар бодогдсон юм нь би зэ тамирчин хүн болж чадахгүй юм байна гэж бодсон. Өөрийгөө би зэ тамирчин хүн болж чадахгүй юм байна гэдэг бүр ингээд ойбраг ясмахандаа шингэтэл ойлгосон гэх юм уу. Аа тэгээд бас ерөөсөө л номны гол утга нь миний ойлгосон миний дүгнэлтээр бол ерөөсөө чиний явах ёстой зам, явахыг хүсэж байгаа зам чинь ингээд хэрэг одоо өнөөдөр явж байгаа зам чинь те чиний ирээдүйд явахыг хүсэж байгаа зам, явах ёстой зам чинь гэж хэрэг нэгдэл итгэжсэн бодсон бол яг энэ заман дээр ерөөсөө эргэлт буцалтгүйгээр шийд тууштай яв. Тэгээ энэ зам дээр л ерөөсөө хамаг бүх юмнаа зориул. Энэ бол тамирч хүний амьдрал гэдэг энэ одоо мессежийг л өгөхийг хүссэн юм болов уу гэж би өвдөө одоо ойлгосон. Тэгээд ерөөсөө бууж өгдөн гэдэг ойлголт бол ерөөсөө байх ёс тамирч хүний үед бууж өгнө гэдэг ойлголт бол ерөөсөө хизэж байх ёсгүй юм байна. Бууж өгнө гэх юм бол чи тамирчны карьераа орхилоо гэж өөрийгөө дүгнэх хэрэгтэй гэдэг бүр ийм том мессеж номонд нь л явсан юм болов уу гэж би өвдөө дүгнж ойлгосон. Тэгэхээр Надад бас яг энэ номыг би болохоор одоо нөгөө тэмдэглэл бичсэн тэмдэглэлээс өгч харж уншаад ингээд яриад байна л да. Тэгээд тухайн үед болохоор 15 онд би оюутан болоод магадгүй цөөсөлт ч юм уу нэг тийм өрхөө үед байсан юм болоо. Миний тэмдэглэл дээр бичсэн юм миний хамгийн сүүлд бичсэн мөрөн өөр юм байна. Бууж өгөх хүссэн хорон бүхэндээ энэ мөртүүдийг дахин уншаал бай. Улан бүр хөвч сэлбэж баймар гэж бичсэн байгаа хэрэг. Тэгэхээр ерөөсөө ном тэр чигээр амар ирч хүчтэй. Ерөөсөө л ингэж буу хийж би бууж өгөхгүй юм бэ, өөх хэсгүй юм бэ шүү гэдэг тийм мессеж өгөхөөр юм гоё юу. Одоо энгийн хэрнээ айгу үнтэй тийм ном одоо ишлэлүүд нь байсан гэж өөртөө дүгнмээр. Тэгээд галт тэрэг нэг бас нэг өөрийнх нь жирээд өөрийнх нь хэлсэн үгс нь галт тэрэг зорсон газараа хөрөх одоо хөрөх хүртэл чи галтэрнээс буух ирэх байхгүй гэдэг. Аа. Яг галтэрэг хэрвээ чи явахыг хүсэж байвал галтэрэгэнд нэгэн суудсан бол галтэрэг хөдөлсөн бол чам буух ирэх байхгүй. Гомөрсөн бол чи явахаас өмнө хөдөлгөөс өмнө буух ёстойсан. Тэгээд одоо хөдөлсөн юм чинь чам буух ирэх байхгүй гэдэг. Бити бууж өгөл гэсэн үг байна. Бодох ч хэрэггүй. Зүгээр л галтэрэгэндээ суугаад яваршаа явдгаараа яв гэдэг. Энэ мессеж өгснөөр хамгийн их ачаал багталтай байсан болоо гэж би өөртөө дүгнээд байгаа. Тэр нэг асуумаар байлаа л да. Хамгийн таалагдсан хэсэг нь бас юу байсан болоо гэж. Тэгэхээр магадгүй саяны бас хэсэг юм байна. Тийм саяны хэсэг нь л нөгөө өөрийнх нь тоглолтын арга барил гэж хэлсэн байхгүй юу? Номон дээр гарч ирсэн энэ. Энэ бол миний тоглолтын арга барил. Гал тэрэг хэдийн хөдөлсөн бол одоо чамд ухрах зам байхгүй. Аюусаал урагшаа л үүтэй нөгөө хойдлын талаар бодох шаардлагагүй л гэж байгаа нөгөө харамсах шаардлага байхгүй. Одоо өнгөрсөн бол өнгөрсөн урагшаал яв гэдэг эн мессежийг хамгийн хүчтэйгээр өгсөн болов уу гэж бодлоо даа. Түрүүн бас нөгөө ярьжсэн хэн байсан, хаанаас хэлсэн, хаана үхэх бүү мэдээ гэдэг ярьжсэн амьдралынхын зорилго гэдэг. Чи нөгөө
чинь тоглогч хүн нэг төрөлтэй тоглогч нөгөө спортын хүн шүү дээ. Нөгөө талаараа бас энгийн бидэнтэй адилхан нэг адилхан энгийн хүн те. Амьдралын маяг нь арай жоохон өөр, тоглолтын маяг бол ерөөсөл буужихгүй гэдэг маягтай. Амьдралын маяг нь болохоор нөгөө толгоноос арай жоохон ажилтдаг хүн болоо гэж би хувьдаа бас бүгэнсэлдэг учраас та нар хаан очихно хизээж битгий мартаа. Тэгээд амьдралд одоо ямар ч тохиолдолд өсөж урд өсөж өгшөж одоо өсөж урудаж байж болно. Гэхдээ ямар ч өндөрлөг цочсон, ямар ч нам дор орцсон, орчин өөрчлөгдсөн хүн нь хിവэрэ байх хэрэгтэй юм шүү. Хин байснаа хизээж битгий мартаа. Хаанаас хаан очих гэж байгаа, хаанаас хаш очих гэж байгаагаа хизээж битгий мартаа гэж өөрийнх нь амьдралын зорилго гэж намантаа бас дурдсан байт юм байлээ. Нэрээ ингийн болчих ёо чухал те. Бид нар заримдаа яг ялангуяа эцүүлийн үед айгаа завгүй нэг юм дотор л өглөө өсөс орой орж ирээл ажиллал ажил хичээлдээ яваал байгаа. Гэтэл хаяа нэг за би хааш очих гэж байгаа юм лээ. Би юунд хүрэх гэнгээ яваад байгаа юм лээ. Хаяа нэг бодгоо бас нэг хүчээс хилдэг санагддаг штэ тий. Тийм шүү. Нөгөө холын ирээдүг харцсан гэх юм уу тий. Холын ирээдүг харцсан байх юм бол өнөөдрийн одоо жижиг сажиг өглөөний нойр морил бүрэнсээ бүр дүнд торохгүй юм болчихдаг шүү дээ. Тэгэхээр холын ирээдүгээр хаанаас хаа очих гэж байгаагаар очих гэж хол тусам нөгөө жижигэн саадууд жижигэн бэрхшээлд чинь нүдэн тарахтгаж болно. Өглөөсөө бүр торохгүй болно. Маргаан шахал имийг харж байгаа бол тэгэл өнөөдрийн өглөө чинь бол айгүй хэцүү болоод байна. Асуудал болно шүү дээ. Тэгэхээр жилийн дараах ч юм уу 2 жилийн дараах хаа очих гэж байгаа ирээдүйн том зорилгоо харцсан тохиолдол бол угаасаа тэгээд бас бол ингэж бас аим бусад жижиг юмнууд нь угаас асуудал биш болдсон болов уу гэж дүнэлт зүгээрээ дагаал та. Тэгээ бас нөгөө том мөрөөд гээд бас аюулгүй. Тийм том мөрөөд гэдэг тийм. Тэрний мал нэг нөгөө талаас нарай жоохон өөр өнцгөр тайлбарлсан хэлбэр юм л да. За хоёлаа нэвтрүүл манд бол төгчин коммент нэг хараад орой минь гэж бас орж ирсэн хүмүүс маань бас лайк явуулж ийн зүрх дарсан байна. Асаа минь амжилт хүсье. Нэвтрүүлгийн сэдвээ яаж сонгодог вэ? Санал авдаг уу? Оо авалгүй яах вэ? Бид нэр энэ сарынхыг санал аваад бүгдийг Монгол номоор, Монгол хэлээрх номоор хийж байгаа. Тэгээд өнгөрсөн сар явдлаараа солонгос хэл дээрх номнуудыг бид нэр солонгос байгаа гэдэг утгаараа давуу тал ашиглаад хийж байгаа. За сүүлийн үед цаасан номыг уншигчд олширч байгаа их сайхан талхамаар байгаа юм аа. Энэ клубын гишүүдэд амжилт хүсье. Ном уншихын жаргалыг бусадтай хуваалцаж урам зориг өгч байгаа нэвтрүүлгийн оролцогчид одоо бас баярлаа гэсэн байна. Баярлаа. За интернет жоохон тасалдсан байна. Тэгээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг ингээд өндөрлөе. Бас таньдаг хүн нэг шиг байна. Ерөөсөл DOGI dog гэсэн мэт. Доги чи юу л гэж ашиг байна те. За баярлалаа өнөөдрийн нэвтрүүлэгт бид нартай бид хоёр таамт байж номын талаар бас тэгээд сайн харин чимэг Арона манас нөгөө номын клубын гишүүдийн тухай ярьсан болоо тийм шигчээж бас боогч байгаад баярлалаа гэд баярлалаа. Бас клубын нэвтрүүлгийнхаа дотор комментер клубынхаа линкийг бас давхар оруулж ий. Тэгээд солонгост байгаа манай оюутан залуучууд ерөөсөө хин дуртай номын тухай номын тухай сэдв бол бид нар бүгдэнд нь чөлөөтэй байдаг мэтгэлцэн байна. Тэгээд номын нөгөө бусад групп төрөл бол зарын чанартай моролгүй ном зарна гэх юм бол бүгдийн оролдог байхгүй. Тийм номтой л холбоотой гарчин дотроос л номл байх юм бол бүгдийн ингэж чөлөөтэйгээр өрдөг юм групп байгаа. Тэгэхээр та бүхнийг бас тэр группт бас хамтааж бид нартай бас номын талаар илүү их уулзаасай. Солонгост байгаа залуучууд маань ихвчлэн хүүхдүүд залуучууд тийм эдгэр насныхан байдаг бол тэд нарт маань бас номын талаар мэдээ мэдээллийг өгч арай жоохон гэгээлэг сэтгэвтэй гоё байвлаа бас бид нартай хин энэ дэс гоё юм болов гэж одоо анх групп нисэн бас цааштай ч гэсэн дээр улам өргөжчих бах бас манай надаа нэвтрүүлгээр дамжаад хүмүүс манаас илүү их үрээсэ гэж бодож байна. Тэгэлгүй номын амтыг номыг уншсан хүн тэр амтыг амтлсан хүн л яг л дамжуулж чадах учраас номонд хохотой нэвтрүүлэг маань сонсч үздэг хүмүүс номын номд дурлагсдын клубын гишүүд бас яг энэ үгийг бас хамтдаа сонсоод өнгөрөх шиг номын үндсэний тухай номоор дамжуулж хүний амьдрал ямар их өөрчлөгдөнө. Солонгосын Кюбу намын дэлгүүр урд байдаг штэ. Хүн номыг бичиж, ном хүнийг бичдэг гэсэн энэ гоё үгээр бас өнөөдрийнхөө нэвтрүүлэгт сайжаад тачаа. За баярлалаа. Баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр уулзцай.